Алба шагнасан байна. Монгол Улсын Ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүхийн 26 оны дугаар загнагаар Алтан гочоодонгоор Сэнд авагт даваад таны шагнасан байна. Наашаа ийш голоор яваарай. За, шагналыг мөс засгийн засаг даргын тамгын мэдлэгийн дарга Соёлмаа гардуулна. Даваад таныг энэ хүндэтгэлийн тайзнаа өрн залж байна. Бүгдээрээ халуун баяр хүргэе. Бууж ирэхээр нүх юм шиг. Бууж ирэхээр нүх юм. Гоо маргаж гарч. Өтөгч. Гоо маргаж гарч. За, эсвэл та өөрөө очих. Алтан гоцоод шагнуулж байна. За, манай цэцэг голын торгуул Сэнд даваадамж хөдөлмөр зүтгэлээр хэмжиж Монгол Улсын төрийн дээд шагнал Алтан гоцоодонгоор шагнуулсан байна. Бүгдээрээ халуун баяр хүргэе. Цагийн түүхэд 85 жилийн оюу бас тодорхойлсон хүмүүсээс бас Ховд аймагт бол манай Хужих цагийн уугууд олон жил манай жоохон салбарт хязгааргүй ажилласан Савны Шүрэ, Аяшийн Сувда, Даштын хүмүүсийн нар өнөөдөр энэ шагналыг Ховд аймагт Бүхнээс Мөнхсүрэн зурган нарын хүмүүс маань өнөөдөр орон нутагт иргэн шагналыг нардан авч байна. За, манай Аян тойрхон уламжлалт хуучин гэж ийм цаг болсон. Тэр дундаа манай хөдөлгөөний министр Батмунхтай бүгдээрээ баяр талархлыг илэрхийлье. Өнөөдөр Монгол Улсын төрийн дээд шагнал өдөрийн хүндэтгэлийн байран Хужир цагийн уугууд долоо цаг шагнасан байна. Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүхийн За, нааш. 2026 оны Наашаа. зарлигаар Монгол Улсын хөдөлмөрийн хүндэт медаль Эрүүл мэндийн. За, даадаа сэтгэлээр байна. За, баяр хүргэе даадаа. За, 105 жилийн түүх баяр өдөр. Ариун үйлсэд бодит хөгжмөр оруулалтыг хүлээж байгаль орчин аялал жуулчлалын яамны Жуу хочгоо шагнав. Байгаль орчин аялал жуулчлалын яамны сайд Бат-Эрдэнэ гэсэн байна. Сэнд Баасандар таныг өрн зарлиа. Мөн Ховд аймаг шагнасан байна. Аймаг орон нутгийнхаа хөгжил сэтгэл бүтээн байгуулалт, эдийн засаг нийгмээ хөгжүүлэх үйлсэд өөрийн сэтгэл зүрх эрдэм бичгээ зориулан ажиллаж цаг нарын хөгжилд оруулсан хувь нэмрийг өндөрөөр үнэлж аймгийн засаг даргын Жуу хочгоор шагнав. За, гоё өрөө юм аа. За, аймгийн Ховд аймгийн засаг даргын хүндэт өргөмжил нийгмийн найдлага Жаргалсайхан таныг шагнасан байна. Мянган мавтай Жаргалсайхан таныг аймгийн засаг даргын хүндэт өргөмжлөөр шагнасан байна. Цагаалаа гарсан хотын өрөм зарлиа. Аймгийн засаг даргын хүндэт өргөмжлөөр Алтан мэлээ зэвсэг таныг шагнасан байна. Алтан мэлээ Аа, за. Аймгийн засаг даргын хүндэт өргөмжлөөр шагнасан байна. Төшин таныг өрөм зарлиа.